Сайн мэцгааны залуусаа акшн влог маань эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр бид амтны гэрэл зураг тэр дундаа шувууны гэрэл зургаар дагнж ажилладаг жаргалахтай ярилцах болно. Сайн байна уу та? Сайн байна уу. Энэ дөрөнд ийм сонирхолтой нэвтрүүлэг төрсөнд баярлж байна. Тэгээд энэ гэрэл зурагчид их хэрэгтэй сайхан ажил эхэлж байгаа юм байна. Амжилт хүсье. За баярлалаа. За тэгэхээр эхний асуулт бол та ер нь ямар мэрэгчлэлтэй хүн бэ? Тэгээд яагаад бас ингээ гэрэл зурагт дурлах болов те тэр дундаа бас ингээд бас нэг амтны гэрэл зураг тэр дотор шувууны гэрэл зураг гэдэг чинь бас нэлээд тийм ур чадвар шаардсан, дэсвэр төвчээр шаардсан ажил шүү дээ. Тэгэхээр энэ чиглэл рүү яг яагаад орсон бэ? Гэрэл зургийн хувьд бол яг манай аав гэрэл зураг сонирхож байсан л да. Тэгээ баг байх ч одоо юу гэдэг нөгөө камерыг аваад фед аппаратын би одоо танк болоод тоглоод ирсэн нэг тийм дурсамж үлдсэн байдаг. Би бол мэргэжлийн хувьд гадаад харилцааны дээд сургууль төгсөөд гадаадын яамны байгууллагуудад ажиллаж исэн. Дараа нь уул уурхад нэг 20 жил ажиллалаа. Тэгээ энэ гэрэл зураг руу эргэж орсон сонирхож эхэлсэн юм маань бол уурхад дээр байгаль орчны чиглэлийн одоо судалгаа хийж ирсэн залуучуудтай, эрдэмтэн залуучууд судлаачтай уулзаад тэднэр маань гэрэл зураг авдаг телескопоор тийм ээ дөрөв жижиг камераар авдаг. Тэгээ шувууны зураг хараад тэрний гоё сонирхолтой санагдав. Зүгээр юуны хувьд бол хүн болгонд багасаа эхэлсэн тийм юм байдаг ба. Би ер нь багасаа энэ амьд ертөнцийн тухай ном их уншдаг байсан. Сеттен Томпсон, Джек Лондон, Тургенев, Куприн одоо тэгэл тэр юм үлдээд тэгээд одоо юу нас явахаар тэр нь сэргээд ирд юм уу яа тийм ингээд шууруу орсон. За тэгэхээр уул уурхайн салбарт нөгөө байгаль орчны нөхөн сэргээлт гэж том асуудал байдаг шүү дээ. Тэгэхээр энэ маань зөвхөн нэг одоо ой мод ургамал ус гэхээсээ гадна бас нэг тухайн байгаль орчинд экологид байдаг одоо ан амьтдын талаар ч гэсэн оролцдог л байх л дээ. Тэгэхээр магадгүй энэтэй холбоотойгоор ер нь одоо нөгөө юу авч эхэлж ийсэн үү? Шувууны зургандаа орж эхэлж ийсэн үү? Байгаль орчны одоо биологийн нөхөс сэргэлт гэдэг нэг том тийм ажил байдаг. Их хэмжээний ч мөнгө зардал гардаг. Тэгээд тэр салбарын хариуцж ирсний хувьд одоо компанийн хэмжээнд тэр ер нь ямар үр дүнтэй болж гин үү? Тийм ээ. Энэ одоо амьд ертөнцийн нь эргэж ирж гин үгүй. Микроорганизм, шавж, шуу, гүргэл хоёр нутагт одоо юу гэдгийг. Хөгтөн амьтнууд хүртэл юу болж байна гэдэг. Тэрүүний нэг Монгол залуу судлаачдаар нэг тусдаа бие даасан судалгаа ажилт хийлгээд нэг 2 жилийн адил тийм байсан. Тэр явцад их маш сонирхолтой юмнууд би олж мэдсэн. Одоо тэр чиглэлээр одоо өөрөө тэтгэврт гарчаад өөрөө сонирхол явж байна. За тэгэхээр одоо Монгол орнд маань сайхан уран дулаан цаг ирж байна. За нөгөө нүүдлийн шувууд те одоо ерөөдөө сайхан ихнээс ирцгээгээд ингэ яаж байгаа. Тэгэхээр магадгүй одоо яг шувууны гэрэл зурагчдын хувьд одоо яг энэ цаг үе бол нэлээд тийм ажил ихтэй гэх юм уу одоо тийм догдолж хүлээдэг үед энийг байх л та. Тэгэхээр Монгол орнд ер нь яг хэдэн төрлийн шувууд ер нь одоо бүртгэгдсэн байдаг вэ? Ер нь би бол өөрөө зүгээр сонирховч гэрэл зураг сонирхож шуу сонирхож хүн л дээ судлаач биш. Гэтэ яг судлаачтай ойр дотн хамт ажиллахыг хичээдэг. Тэгээд тэднэрийнхээ мэдээлэл одоо эвлэгдсэн юмнаас хараад нэг 500 гаруй юм шиг болоо. Одоо 2-7 хоногийн өмнө нэг шинэ зүйл галуу бүртгэж шиг боллоо. Тэгээ энэ 500-аад шууд одоо юу гэх юм Монгол орн тэр аяараа ингэж тархсан их гоё тархсан өөр одоо юу гэх юм дорндод таарсан шүү хавдад таарах магадлал багч байдаг юм уу тийм их сонин ёстой тийм үе. Энэ хавар нэг 4 сарын дундаас эхлээд шуу ирдэг. Ялангуяа нүүдлийн усны шууд 4 сарын 20-нд сонгоны нэг цөөрөн дээр буудаг. Тэгэл энүүнийг бүгдээрээ хүлээж удаал, тесч удаал. Энийг ийм тесрэлтийн үе нь одоо юу гэдэг 6 сарын дунд хүртэл юм уу да. Сүүл хүртэл ч юм уу.
энэ шуучин ирээд дүүрээ засаад өндөглөө дангахаа дэгдэхээ гаргаад тэгээд дараа нэг хэсэг нуугдчихдаг 7 сар. Дангахаа дэгдэхээ хүний нүднээс хол байлгах гэдэг. Тэгж жагаад нэг хэсэг жоохон харахад хэцүү болж ирсэн нь 8 сараас тэгэл нүүдлэг гэхээр нэг сайн божгож эхэлнэ дээ. Тэгээ 9 сар дуустал шоу хараал маш одоо гэдэг нэг 100-аад нь тохиолдлын 60-70 суурин тэгээ үлдсэн ихэнх нь нүүдлийн шоу байна. Тэгэхээр хавар намар бол одоо өстой шоуны зураг сонирхдаг хүмүүсийн хувьд бол өстой нөгөө баяр баясгал нь одоо бүр тэсч ядсан юм. Өвөл авч болно нэг 10 зүйл шоу бас хойноос ирдэг. Хойд хөтөн бүсээс айн голдуу шоу. Тэгээ мэдээж яг хаврын шуучин өнгө зүс гоё ер нь тэгээ баяр наадам эхэлсэн л явж байна. Тэгэхээр яагаад ингэж асуусан бэ гэхээр за магадгүй зүгээр тохиолдлын чанартайгаар явж байгаад энэ ямар сонин шоу байж үт юм, энэ ямар гоё өнгөтэй шоу байж үт юм ингээд зарим хүмүүс авдаг байх л та. Тэгэхээр таны хувьд бол одоо яг энэ чиглэлээр нэлээд мэрэгшиж ажиллаж байгаа хүний хувьд нэг тийм судалгаа байх хэрэгтэй шүү дээ. Нөгөө би бол тэгж ойлгодог байхгүй. Одоо ингээд адглаад нэг тухайн амьтныхаа шоу болгоны бас нэг зан төлөвч байд юм уу? Одоо нэг хүнээс нэг тийм амархан үргэлдэг жоохон зочин тухайч шоу байх бах. Тэгэхээр мэдээж нөгөө тухайн амьтдаа судалж ээж за тэгээд одоо тэр тухайн амьтд маань одоо яг нэг амьдралын идэвхтэй үе одоо магадгүй зарим шоу бол шөнийн цагаар гарч ирдэг. Магадгүй зарим нь өглөө үрээр гарч ирдэг ч юм уу. Тэгэхээр тэрэнд нь тохируулж ажиллаж ээж одоо нөгөө зураг авдаг байх л та тий. Тий яг шууны зургийг манай оронд ирсэн шууны одоо харж болохоор ойртож болохоор одоо энгийн над шиг сонирхч хүнд бол нэлээний буулгачлаа. Тэгээ бас нэг лавлах ном хийжлээ. Энэ дараа болохоор бас нэг өөр юм хаяа нэг бас сонирхч гол да найд нарын хамт яваад тэгээд там амтэн шүт юм уу, ирүүс шүт юм уу, хулан хар сүлт. Гэхдээ тэр их цаг хугацаа ордог болохоор тэрний оронд шоу юм уу шавьжаа хөөж ирсэн тийм. Яг оо энийг асуудаг нь одоо жишээлбэл шувууны зураг авах нь одоо бусад төрлийн гэрэл зургаас одоо бусад амьтны зургийг авахаас ч юм уу одоо юугаараа ялгаатай вэ? Одоо ямар нэгэн тийм онцлог талууд юу ах вэ? Ер нь тий гоё асуулт байна. Шууг ер нь манайхан монголчууд сонирхож байсан юм уу үгүй юу гэхээр одоо нүүдэлчин ард түмний хувьд хүмүүсийн хувьд шууны нөлөөлөл бага юм. Тийм ээ хараад байна. Тэгээд үгэн за яг нэг үлгэр домог зохиогоод тэр тасч байд юм уу, хажирч байд юм уу, ёолч байд юм уу хорог шиг шүүрдэг энэ тийм үлгэр домгийн чанартай ярианасаа өөр бол их бага юм. За яг хилээ хүнд их ойрхон байдаг ч юм уу. Гэтэл энэ суурин соёлтой газар чинь бол нөгөө жимсний модны талбай тэр цэцэг жимс рүү шавж ирвэхээ их ороод ирнэ. Тэднийг мэдэх хэрэгтэй болно. Тэрүүнийг дагаад нөгөө шуу ороод ирнэ. Тийм болохоор тэр өрөнд талдаа одоо Англи, Америк, Франц тийшээ их шуу судлал, шууны сонирхол, шуу ажиглах ийм их түлхүү орж ирсэн юм шиг надад санагдав. Манайхан яг ингээ үлгэр домог яриад суух дуртай болсон шүү дээ. Гэхдээ ороо яриад сайхан суугаад тэгээ айл болохоор тийм үнэмшилгүй гоё юм ярих чинь бусдын анхаарал татдаг шүү дээ, тий. Тэр удаараа нэлээ үлгэр домог талдаа явцсан юм шиг байна. Шууны зургийн хувьд бол шууг шиг ингээ холоос харахаар сайн харагдахгүй нэг бор шуу ч юм уу, болжум ч юм уу. Шууны гэрэл зургаар бол хүмүүст ойртуулж харуулж байгаа. Ойроос тийм ээ. Ойроос харахад чи өнгө зүс бүр бүх юм нь ялгаатай хачин гоё шин мэдээлэл болдог байх гэж би бодож байна. За тэгэхээр олон хүмүүс сонирхдаг байх л да. Одоо жишээлбэл шувууны гэрэл зураг авахд таны хамгийн түгээмэл ашигладаг дуран ямар миллиметрийн хуваартай дурантай яг голцоо ашиглаж байна? Миний энэ зүгээр туршлагаас харахад энэ шувууны гэрэл зурагт шууд дурангууд л хэрэгтэй байдаг. Одоо
300-аар их баг авна. Манайх шин бас нэг тийм байгаль орчин маань хайрцангуй онгон зэрлэг байна шүү дээ. Европын цөөрөм үйлчлдэг шууд биш учраас нүүдлийг ганц нэгээр явна бүр их догшин. Тийм болохоор хамгийн ойртож болох дуран бол 400. 506-тай 400 маш сайн дуран. 20 жил болж байгаа гараад. Кэнэд. За тэгээд шууд 500, шууд 800 ийм шууд дурангуудлаа гэсэн. Яг жижиг нөгөө ийм бутны нэг дуучууд гэдэг ийм жижигхэн юмнууд үү. Тэрүүнд бол яг 100, 400 хоёр нь маш сайн. Дурангууд хамгийн чухал. Яг зөв. Камерууд бол ямар ч байж болно. Одоо ингээд анзаардаг ш одоо бид нар жишээл хөдөө явж байгаад нэг жижиг нуур мууран дээр нэг хэдэн шувуу байхаар зургийг авах гэхээр ингээд нэг цаашаа хөвөөд явчихад идэг байхгүй. Тэгээл ингээд тойроод явхаар дандаа ингээд хоёр талдаа гараад хөөцөлдөд идэгтэй. Тэгэхээр гадны зарим зурагчдын юм уу харж байхад тэндээ бүр ингээд байрлаад те баг 1-2 хоноод ерөнхийдөө баг нэг шувуутайгаа дасаад нөгөө шувуун сүултээ бүр энэ нэг юм баг бэжлээд гэдэг шиг болж иж зураг авд юм шиг байгаад идэг. Тэгэхээр ер нь голцоо тэгж авч байна. Янз янз нэг шувууныхаа бас нэг зан ариншингаас хамаарах гэдэг байна. Тий, шувууныхаа бас төрлөөс болон цаг улирлаас нь болон янз янз л багдаг. Тэгээ өөрийн асуултын гол санаа нь хариулт нь бол төвчээр. Тэнд их суух хэрэгтэй. Одоо юу гэдэг хэдэн цагаар шүү. Манай найз нарын зарим нь 4 сарын дундуур өгдөг ш одоо нэлээд сэрүүхэн үйт юм байна шүү дээ. Өглөө 8 дэвтээд орой 5 цагт зураг шувуу ойртож ирээд тэрүүн зургийг авсан байх жишээтэй. Тэгэхээр төвчээртэй суух хэрэгтэй, хүлээх хэрэгтэй. Тэгээд дасаад ирэхээр тэр шувуу чи яг 2-3 метр хажууд ч өөрөд. Нэг тийм юм байна. Нуурын ирэг дээр харин яг одоо ингээд нэг 5 сарын сүүлч 6 сарын дунд хүртэл хонон өнжин байж болохгүй. Ялангуяа үүрээ засцсан байх юм бол. Одоо нэг жижигхэн тийм нэг цөөрөм нуурын чинь нэг тийм зэгс өвсөн дунд шууд одоо өндөглөөд үүрээ засцсан байдаг. Тэгээ нөгөөдөө чинь хажуу ирэг дээр нь одоо зүгээр суугаад цай уугаад хоноглоод шуугаад байх юм. Нөгөө төш үүрэндээ ойртож чадахгүй нөгөө өндгөн хөрөөд өгчин тийм ээ. Тэрнээс бусад үед бол яг 6 сарын сүүлээс ч юм уу болно. Усны шуудыг хүлээгээд суух юм бол болно тий. Яг гадныхан бол янз бүрийн нөгөө ангийн юу шиг ингээд нөгөө пластик нуус тавьдаг юм бэл. Би бол тэр нуусыг авсан гэхдээ тэгж үзээгүй. Эргийн шууд бол ойртоход хамгийн амар. Нөгөө эргийн шуумаад аваад. Тэгээ ер нь хамгийн сайн нуугч бол машин. Элдв одоо урталтаа гэрцэл юм тэрэ аваад тэгээд баг бол дотроос нь нөгөө эрийн нөгөө дав маа курт муртгэ өлгчүүд байх юм. Шуунаас их баг, үгүй шууч машинаас их бага идэг байхгүй. Хоёр хөлтэй хүн явж их юм бол тэгэл байхгүй. Тэгэхээр шувууг хэр хайрлж байна та ер нь бол. Одоо ингэж ярьдаг шүү дээ. Одоо жишээл манай байгалийн гэрэл зураг авдаг баяр ах гэдэг. Баяр ахт чинь баг байгаль орчны байцаагч үлээ үнэмлэх байдаг баг шүү. Одоо тэгээ нөхөр ингээд зураг авч явж байгаа бас нэг ёс зүйгүй бас нэг жоохон хог могоо хаяад явж байгаа аялагч энэ төр байв шаардлага тавиал явах юм л дээ. Тэгэхээр тантай адил тиймэрхүү зүйл ер нь хэр тохиолдож байна. Одоо хүмүүс нэг тэгж ярьдаг шүү дээ. Одоо ингээд саяхан ингээд богд ууланд нэг гал гарсан чинь нөгөө л нэг ууланда алхдаг малхдаг нөгөө авирдаг хідэн нөхдүүд л гал тавьчлаа гэж яриад тий. Гэтэл тэр тусмаа одоо уулынхан аялагч нар тий одоо энэ автны шинтэй аяа төрөл бүрийн аялагч нар бол харин ч бүр байгаль орчноо их хамгаалдаг, хайрладаг. Одоо хог могийн цэвэрлээд явдаг. Надад бол дандаа тэгж анзаарагдаад байдаг байхгүй тий. Тэгэхээр таны хувьд одоо шил таны одоо сонирхол нэгтэй нөхдүүдийн хувьд одоо тийм шувууны нэгсэндээ нөө байгаль орчны талаар гол тэр дундаа магадгүй шувууны талаар тийм одоо юу гэдэг амтан хамгаалах гэдэг ч юм уу байгаль орчныг хайрлах тиймэрхүү ажлууд ер нь хэр хийгдэж байна. Тийм, сайхан асуулт юм. Ер нь энэ
амтны гэрэл зургийн түүхээс харсан ч гэсэн анчин байсан хүн сүүлдээ одоо юу гэдгийг амтын шуу аваад тэгээ байгаль хамгаалагч болоод явчихдаг юм бэл. Анхны гэрэл зургийг одоо шөнийн гэрэл зураг авсан гэдэг. Жорж Широс гэдэг Америк анхны National Geographic гарсан амтны шөнийн зураг 1904 онд гарсан. Тэр хүн болохоор өстө сайхан анчин байсан баг. Тэгээд анчин байснаа нөгөө аппарат руу шилжээд тэгээ анчны арга барилаа хэрэглээд шүн завин дээр суугаад тэр улаан анчны индейцүүд нөгөө завин дээрээс тэгж ан хийдэг байсан юм л да. Тэгээ нөгөө эргээр яваад завиныхаа урд талд гал асаагаад тэгээ өөрөө хойно суухад сүйдүүд харагдахгүй шүү дээ. Тэгээд тийм уяагаар одоо нэг гэрлээ татдаг бүхэл нэг сүртэй фосфор дэлбэрдэг байсан байгаа гэдэг тийм. Тэгэж авсан мэт. Тэгэхээр тэр хүн сүүлдээ бүр амтан хамгаалах юу руу маш их зүтгэлтэйгээр ороод өөрөө конгрессийн гишүүн байсан тийм хүн. Тэр хүний эхэлсэн ажлын үр дүнгээр бол Америк хамгийн анхны нүүдлийн шувуу хамгаалах хууль авсан байх шүү дээ. Үржлэх нь үед ойртохгүй, барихгүй, үргэхгүй ингээ бүх зарчим байна. Тийм хуулинд нэгдсэн, конвенцэд нэгдсэн том улсууд байдаг. Манайд бол тийм хууль байхгүй. Тэгээ ер нь ингээ байгальд явж байгаа чинь байгалыг одоо бохирдуулж, хөнөөж, сүйтгэж байгаа юм харахаар чинь харамсалтай шүү дээ. Яг ингээ зөвхөн зурагчныхаа их явцуу сонирхлоор бодох юм бол эргэж зураг авах чинь гадар чинь байхгүй тийм. Нөгөө гур алсан газар 3 жил тойрно гэдэг болно. Анчид бол үгүй ангас ялгаад нь ер нь тийм шүү дээ тий. Чи яг тэр газараа жилийн дараа ирэхэд яг нөгөөдөл чинь байжлаа. Шууд шиг сонин зөнгөөрөө одоо юу гэдэг тэр төрсэн газараа ирж үүрээ застдаг. Тийм сонин шууд их байдаг баг. Тэгээд тэрүүнээс харахад одоо энэ ийм хотын хамгийн ойр гүн галуутай нуур байна. Булганы цагаан нуур байна. Тэнд харж байхад бол ингээд жижигхэн намаг, ус, горих тэгээ нэг ийм жижигхэн одоо би бол баян бүрд гэдэг. Нэг жижигхэн ийм нуур үсээд тойроод их зэгстэй. Бодвол усын нуураа хадгалдаг газар байна. Цаашаа нь болохоор том нуурууд нь байгаад байгаа шүү гэдэг. Тэгээ өвөлдөө нөгөөдхийн зэгс рүү мал оруулаад байхгүй. Одоо гүн галуутай аяг нуур гэдэг юм жижигхэн юм гэдэг. Тэр булганы цагаан нуур их бас байхгүй. Зэгс нь байхгүй юм чи усаа ороож чадахгүй тэгээ нуур нь хатлаа. Тийм юм харахаар мэдээж айгүй харамсалтай шүү. Тэгээ ер нь тэгээ хүн би нэг өвгөнд хэлэх их дуртай. Танихгүй юм хүн хайрлахгүй. Тэ? Годамжинд нэг хүн хэвтэж байхад чи таньдаг хүн байх юм бол яаж игээд хамгаалаад гэр оронд нь хөргөж өгөөд яа. Танихгүй юм бол бид нэр ихэнхдээ тэгэл хажуугаар нь өнгөрөөл гарч байгаа шүү. Тэрнтэй адилхан шуу амтныг танихгүй бол чи хайрлахгүй. Таниад эхлэх юм бол чи бүр санаа зовоод одоо юу гэдгийг ямар нэгэн юм хийгээд ядахтаа үргээхгүй бай. Ядахтаа хог элдв юм хайхгүй бай. Хүний айсан хог байх юм бол боломжийг ирээд түүгээд арилгаад явъя. Манайд бол тэгэл шуу амтан бол хүний хөлтөл айгүй өргөж штэ. За тэгэхээр түрүүн та хэлжсэн Монгол оронд ерөнхийдөө 500 гаруй зүйлийн шувууд одоо эртгээ тий одоо зарим ч яг нөгөө ерөнхийдөө тэрний дийлэнх нь нүүдлийн маягийн шуунууд байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр ерөн зүгээр хамгийн илбэг байдаг ямар шувуу байна. За тэр дотроос бүр хамгийн одоо ховор нь одоо ховор гэдгийг би яг юу хэлж байна гэхээр таны одоо гэрэл зурагтаа буулгаж үлдээсэн одоо хамгийн ховор шувуу ямар шувуу вэ? Гэхдээ яг бид нар ингээд нөгөө ойр орчноо сайн харах юм бол чи хотод одоо өвлчихсэн 10-20 зүйл шувуу шүү дээ. Харамсалтай нь хотын цэцэрлэг модтой газруудыг устгаад дуусалтай. Тэрнээс би одоо энэ талаар гэдэг чинь тэнд байдаг байсан. Би балкон дээрээс 5-6 зүйл шувуу хараад зургийг аваад ингэж идэгсэн. Одоо тэр үеийн өнгөрөх шүү.
үнийг дагаж амьдардаг тийм синатроп гэдэг нэг тийм бахан шуу тий хар хэрэг бор шуу шаазгай тэднийг гэрэл зураг авч байгаа юм бол тэднэрээс нь эхлэх хэрэгтэй. Тэгээ гандан туучин тагтаа болдог байх чинь ёстой гоё сургууль байлаа шүү дээ. Тагтаа шиг ингээд нислэгийн чиглэлээ огцон өөрчилдөг. Хэцүү шүү байхгүй. Тэгээ яг ингээд нисч байгаа шуу авцурья гэх юм тагтаан дээр бүр хэдэн өдөр дасгал хий. Дадлага хийгээд. Балкон дээр их хурдан шуу юу юм гэх юм цагаан хондлоо хаацаа гэдэг хотын дөөр маш их бидний зүгээр дээшээ харддаг болохоор их хурдан нэг секундэд 6-7 метр явж байгаа гэж маш хурдан байхгүй. Тэрүүнийг авч сурж болно, дадлага хийх талаас нь. За сонгон руу хүмүүс их гардаг. Энэ тэргийн амралт санзаа руу өвөлдөө бол гурилгүй тийм ээ өөхний махны тасархай өөдс одоо мах машиндад үлддэгч тэр юм тэгээд тавьчаад жоохон холдоод ирэх юм бол тэнд чинь 7-8 сони шуу харж болно. Өвөлждөг. 100 дулаанд бол сонгоны болон руу явж болно. Айл болохоор тэгээд нэг дуран сайтай татдаг дурантай болоо тэгээд төвчээрдэх нь суугаад хүлээгээд харах юм бол их гоё. Тэгээд одоо гэр орныхын танил найзтай тэр 300-400 метрийн цаанд сууж байгаа шууг томруулаад үзүүлж штий ийм гоё шуу манад байна гэх. Хавар зүйлийн хувьд бол зүгээр одоо нас яваад дээшгээ хүрэхэд их хэцүү болсон. Ч гэдэг юм уу тийм шуу байна. Цэвдгийн уул гэж цав цагаан уул гэдэг. Snow owl гэдэг юм одоо манад энэ хойд тайг Арктикаас орж ирд юм лээ. Тэр шууны хойноос би 5 удаа явсан. Амралтын өдрүүд. Тэгэхээр нэг сар хагас явсан байгаа. Айл 5 дахад гараад явдаг. Бүтэн сайнд олсонгүй. Эхлээд их олоолаа явдаг гэсэн сүүлдээ тэгээд би жолооч тагаа ганцаараа. Энэ цав цагаан шуу цасан дээр харагдахгүй. Тэрүүний хойноос залуучууд их сонирхдаг. Гэтэ нэг бас таарад байдаг. Өөр юу гэдэг алтан хойлог их хэцүү. Өндөр ууланд шүү дээ. Тэр дээшээ гараад тэгээд нэг альтай хаавна гэдэг нь. Тэгээд нэг элдв сүжиг бишрэлээр амтны мах сайн гэдэг тойлогны мах. Хотод бол дамжиж байгаа юм чинь тэр эмээл уухгүй да тийм. Яг юм бид тэр амтны ам хороож ш. Тэр байна. Хойлог жороо тоодог гэдэг. Одоо говийн тоодог байхгүй. Гэтэ яраа юм зигзгээр их хурдан тэр ёстой алддаггүй шүү. Ёстой. Сая нэг таарад говьд явж байхад таарад бид нэг шавж хорхоо элдв таалцсан мэйл аваад явсан амраад нэг ээр таалдаг ямар гоё бүжиг хийж ингээд нөгөө цагаан үдэн ингээд энүүнд ороо сахал шиг юм харан цагаанаараа алглаад хондлоо мондлоо нэг гоё тэр айгүй хэцүү шүү. Ер нь километрээс дотгошоо оруулахгүй. Шуунд нэг хүний нөгөө аюулгүй зай гэж үүдэг шүү дээ. Одоо хүнд нэг 30-40 см байдаг бол шуунд жижиг шуунд нэг 4-5 метр ч юм уу, том шуунд 50 метр ч гэдэг юм уу. Тэр аюулгүй зай талаас тэр нөхөр бол нэг километр 800 метрээс ер нь дотгошоо оруулахгүй. Хэцүү. Гэтэ энэ их гоё асуулт байна л да. Яг бол шууны зураг сорилттой байх тусмаа амрах. Тийм ээ. Тагтааны зураг авахд юу вэ? Тийм болохоор хүн сонирхгүй. Тийм ховор сонин содон шуу гэх юм бол хөөтөлдөг. Тэгэлгүй яг одоо ингээд та түрүү хэллээ шүү дээ. Зөвхөн Улаанбаатартаа өвлөхэд ер нь нэг 20 гаруй зүйл төрлийн шувууны зураг авчих боломжтой гэсэн. Тэгэхээр нөгөө бид нар бол нэг төдийлөн анзаардгүй л байгаа байх л та. Нэг ерөнхийдөө нэг байн харагддаг нэг болжмор тэгээд нэг тагтаагаад анзаараад идэг. Бусдыг хараа заа бараг нөгөө болжмортой адилхан байгаад байгаа нэг цаанаа бас арай өөр төрлийн шуунууд бас байгаад байна шүү дээ. Тэгэхээр яг адилхан одоо жишээл ингээд бид нэр байгалийн гэрэл зургийн хувьд ч тэр одоо нэг хүмүүсийн нэг мэрэгжлийн нэг онцлог байгаад байна шүү дээ.
одоо яагаад мэрэгжлийн гэрэл зурагчин байгалийн зургийг бусад хүмүүсээс одоо жуулчдаас ч юм уу энгийн аялагчаас арай илүү өндөр түвшинд аваад байна гэдэг маань бас нэг байгальтайгаа нэг харьцаа сурцсан газар орныхоо онцлогийг мэддэг тий нэг энд газар өглөө зураг авах уу энд орой авах уу гэдгээ бас нэг мэддэг болсон байгаа штэ. Тэрнтэй адилхан одоо шувууны гэрэл зураг авч байгаа хүмүүс маань ч гэсэн тухайн шувууныхаа таны дөрөв чи хэлдэг нэг адглаад нэг тийм аюулгүй зайгийг хүртэл мэддэг тий. За энд би нэг одоо нэг тав алхаад авчихад ерөнхийдөө нэг үргээ явчихгүй байлгүй дээ гэдэг ч юм уу нэг тийм юутай ойлголттой болцсон байгаа шүү дээ тий. Сүүлийн үед ерөнхийдөө манай улсад нөгөө аялал жуулчлалын салбар нэлээд өндөр хөгжөөд за тэгээд сүүлдээ нэг аяллаа маань чиглэлүүд ингээд гараад янз янзын чиглэлийн жуулчдыг хэрдэг болчиход байна шүү дээ. Тэгэхээр тэрнтэй би одоо нэг хөвсгөлд явж байгаад нөгөө Ирвэхэний жуулчинтай бүтэн атус жуулчд гарч ирээл зүгээр ингээд тараа авчт юм билээ шүү дээ. Ирвэхээ хөөгөө яваад. Тэрнтэй адилхан одоо юу гэдэг тийм шувууны одоо шувуу сонирхогч жуулчид ч юм уу эсвэл одоо ингээд яг тантай адилхан шувууны гэрэл зураг авдаг ер нь гадны жуулчид ер нь хэр их ирдэг вэ Монголд. Тийм гадны эсвэл тийм судалгааны одоо ажлууд ер нь Монголд ер нь хэр хийгддэг вэ шувууны талын. Тэр судалгааны талаас бол би нэг сайн мэдэхгүй юм л да. Энэ нөгөө судлаач залуучуудтай манад нөгөө хоёр байгууллагын зэрлэг амтны шувуу судлах төв гэдэг Нямбаяр гэж доктортой нэг байгууллага төрийн бас нөгөөх нь Монголын шувуу хамгаалах төв гэдэг гавыг залуугийн ахалдаг ийм хоёр байгууллагынтай ойр дотно гэдэг. Тэгээд тэрийг харж байхад бол судалгааны ажил их явдаг юм шиг байлээ. Ер нь яг тийм манай засагчийн ямар амтны шувууны судалгаанд гэж мөнгө өгөхгүй шүү дээ. Харин тэр нэг өлийн цагаан охтныг устдаг гэдэг маш хүчтэй хорыг хитэн дээр бомаар нь авч өгнө гэд ярьж идэв. Тэр өлийн цагаанаараа дамжаад ургамал тэгээ бидний малын махч гэсэн бохирдож хордож байгаа шүү дээ. Гэхдээ нөгөө судлаачид бол яг их нарийн ажилтай юм билээ гэж. Ингээ харж явах тэр шувууга барьж явна амьдрах орчны за тэгээ хэмжилт хийн. Сони юм ярихад ингээ жижиг шувуу ингээ бариад бөгшлөөд хэмжилт гэж байна. Энэ ингээ хинхтгийнх нь үлээгээд явахаар ингээ хинхтг нь яадаг шүү дээ. Тэгээ ийм 5 үе өөхтэй байд юм билээ. Оо тийм. Ийм нарийнх зураасуутай. Одоо тэр нь дууссан боловч гэртээ идсэн тийм. Шүү дуусаг 2-3 үлдсэн бол өшөө хоошоо явах. Гэдэг юм уу. Тэр уг нь тийм ажлыг тэр судлаачны ажлыг нийтэд дэлгэрүүлэх юмсан. Тийм ээ таны мэдхүү талаас нь гэсэн тийм санаа байдаг л ингээд тэр болоод бүтээд байгаа юм баглаа л да. Яг нь шувуу одоо их олон хүн таньдаг боллоо төрөний тийм ээ. Өвлөгч нь одоо янз бүрийн өнгөтэй улаан одоо юу гэдэг нь шаар өнгөтэй шуунууд их таарч байна. Манайхан шувуу их сонирхдаг боллоо. Тэр их сайхан. Энэ шувууга дагаад сонирхсан юм дагаад байгаль хамгаална. Бид нар бол судалгаа хийж чадахгүй ч гэсэн одоо энэ зураг сонирхдаг хүмүүсийн ачаар ч бас шинэ зүйлүүд хаяа нэг бас олж хараад байна шүү дээ. Манай нутагч нь одоо сая 500 хатгад өржин гэдэг маш том уудам. Шууд судалдаг хүн 20-30 л их цөөхөн. Яг аялал жуулчлалын нэг шууны жуулчин авдаг юм бэл дагуулдаг бол. Сайн хөтчтэй бол их гой юм сонин шувуу харна. Аашин тэгээ одоо энэ шууны зүйлийнхээ хувьд их баялаг гэдэг байна шүү дээ. Тэгээд Америк, Канада, Орос нэг 700-800, Япон 620 зүйл шуутай гэхэд манайх 500 гэсэн. Тэр байгаль тогтцоо өөр. За тэгэхээр одоо хоёулаа жоохон гэрэл зураг руугаа жоохон төлхөө яриа тий. Тэгэхээр за дөрөвчийн хэлдгээр шувууны зураг авахд бол за нэг дороо за мэдээж нөгөө шувууныхаа онцлогоос хамаарат 100-аас 400 тэгээ дан 400 600 800-ийн дурангууд ерөнхийдөө голцоо ашигладаг гэсэн. Тэгэхээр тэрнээс гадна ер нь бодиндоо хэр анхаардаг вэ? Одоо нөгөө жишээ мэдээж шувууны гэрэл зураг гэдэг чинь мэдээж дөрөвчийн хэлдгээр одоо маш хурдтай шувуунууд байна шүү дээ. Тэгэхээр тэрийг бас нэг маш хурдан фокуслаад авчих тий.
одоо секундэд илүү олон кадр дарах боломжтой тийм камерууд голцоо сонгож байна уу? Эсвэл магадгүй нэг холоос авдаг болохоор зарим зургийг бас нэг жоохон дахиад нэг кроплоо татах шаардлага энэ гардаг байх л да. Тэгэхээр бас нэг жоохон пикселд нь илүү анхаарч байна уу? Одоо таны хувьд бол жишээлбэл та яг ямар боди хэрэгжилж байна? Яг оноо сайн. Чи өөр гэрэл зураг шүү болохоор яг юуг нь хэлчихлээ. Нэгдүгээр хурд харна, хоёрдугаар пикселийн хэмжээ. За оноо 30 32 гэдэг юм уу тийм ээ. Тэгвэл бүр сайн кроплоход илүү сайн. Гэтэл за тэгээ мэдээж ISO тийм ээ. ISO өндөр байх тусмаа янз бүрийн нөхцөл шуугаа очиж. Гэтэл нөгөө хурд өндөр хурд пиксел 2 шүү хоорондоо уялдаатай болохоор за хамгийн өндөр нөгөө 5D S үү SR тий 40 50 мега тэр чинь хурдан авч чадахгүй шүү дээ. Нөгөө юуг бичих гээд ачааллах гээд хурдын хувьд бол одоо юу гэдгийг Canon 5D гэсэн тийм камеруудаар авах юм бол залуучууд чих гоё нь одоо айгүй том камер авдаг юм шиг. Ямар камер авах вэ гэхээр чи юу авах гэж байна? Шуу гэх юм бол шууд prime lens аваарай. Тэгээд дараа нь body. За body-н дээр хүрэхээр 5D-гээр авсан зураг чинь их хурдан авлаа гэхэд ийм 5 дүрс гарна тийм үү? Гэтэл 7D Mark 2 юм уу 1D X-ээр авсан зураг чинь иймийг авна тийм. Гэтэл хамгийн сонирхолтой чинь ганцхан кадр шүү дээ. Тэр дундаасаа. Үлчин тэгээ хаягдл. Гэхдээ технологи гэдэг нэг их юм хүчтэй явж байна тийм ээ. Хөгжил. Утасныг шиг 3 жил болоос компьютер шиг байсан. Яг тэр компьютерийнхаа юг дагаад нэг 4 жил гэтэл хоцрогдод. Одоо яг 1DX Mark 2 Canon ED яг би crop time гэж боддог аахгүй. Crop камерууд сайн боловч чи заавал шуугантай зураг гарна. Тийм ээ? Тэглгүй яах вэ? Бүтэн full frame камерууд бол шуунд гэсэн. Яг croplж болно. Энийг тэр заавал тэрүүнийг тэгэж бүгдийг яг нэг стил яг тэр хэлбэрээр авах хэрэг ч байна уу ч. Маань яг бүгдээрээ тэгээд аль болохоор ойртол зүгээр бүлтгэл нь аваад тэгээд сүүлд нь хөрөг гэдэг тийм тодорхойгийн таслаад явах гэдэг шүү дээ. Гэтэ яг ер нь бол технологийн хөгжил маань нэг талаасаа одоо нөгөө амар одоо маш сайн зүйл боловч нөгөө талаас одоо ямар нэгэн зэмийг амархан болгох, хэлбэрчлэх тийм. Магадгүй одоо ингээд хэдэн жилийн 2 3 жилийн дараанаас 1500 мм 2000 мм-ийн дурангууд гараад ирчүүл одоо бүр юу болох гэдэг шүү дээ. Тэгэхээр гэтэл эргээд нөгөө нэг юу гэж хэлэх гээд байна гэхээр магадгүй бид нар нэг дан 600 мм-ийн дурангаар ч юм уу нөгөө шуугаа авахын тулд одоо маш таны төрөж хэлгээр өглөөнөөс орой хүртэл хөдөлгөөнгүйний газраа хөвтээд одоо тэсвэр төвчээр дээр нь бас нэг шуугаа судлаад ч юм уу ингээд тэгжээж эн чинь нэг тийм нэг юмны нэг юм үнцэн гэх юм уу нэг тийм таашаалч гэх юм уу нэг юм байна үсттэй. Тэрнээс биш нэг бараг явж ирсэн машиныхаа цонхоор нэг 2000 мм-ийн дуран гаргаж ирээл нэг дарчаал заа болцсон гэдэг ингээд ивэл нэг тийм онцол биш байх л та тий. Яг л тэгж санагдсан ястай гоё юу ажиглалтай. 800-аар ингээд одоо жишээ нэг шуунд тулчаад авч болохгүй шийд юм 500-аар бүр тулчаад авч болдгоо тийм юм да. Тийм болохоор би жишээ нь сойр авах гэж байгаа бол ямар дуран хэрэглэх үү? Жижиг шуу, эргэн шуу авах гэж байгаа бол ямар юу авах вэ? Тэгэхээр нөгөө хэд удаа дуурслаа. Тэр шууныхаа бас нэг судалгаа хийн штэ гарахаас өмнө тэгээ гэрээс гарахаас аялд гарахаас өмнө за би эргийн шуу таарах юм бол ихэнх нь нэлээд бага. Дууд шуу бүр жижиг. Тэгэхээр би за нэг иймэрхүү 3 4 зүйл шуу харчих юмсан. Гэ бодоод тэр юундэ камера тааруулаад одоо 400 дээр crop камераар авчи. Яг бол нөө бутан дотор ингээд ой дотор
800-аар явахд хэцүү шүү дээ. Даахгүй. За би нисж байгаа шувуу авна гэх юм бол за би full frame-тэй тэгээд 500 авъя. Арга гэрэлтэй нисж ихэд хөдөлгөөн дагуулж явахад амарч гэдэг юм уу. Гэх мэт. Тэгээд тэр шувуу маань ямар шоу хэмжээтэй вэ? Яадаг вэ? Гургуулгээд өчиргүй урт сүулттэй болох сүлийн тасалж авчих гэдэг. Тийм болохоор тэрүүндээ тааруулна. Тэр шуу нь хаагур байгаа үлээ тэрүүн чи одоо зоригтой юм л да. За би нэг тийшээ баян онгорлоо яваад тэр нуурн дээр очиод тэрүүний бэлчээр газар тийм 2-3 зүйл шуу аавна. Тэрүүндээ тааруулаад тэгээд нэг 2 линз 2 бодитой бол амар гэдэг. Тэрүүнтэй холбоотой хэлэхэд зүгээр энэ манайхан бол одоо бийч гэсэн дээ өөрөө. Тэгэл нэг юм ингээл нэг шуу харангууд нэг юм ухсхийд дарсан болчоо тэгээд авах гэх. Тэ? Гэтэл тэрүүнийг ингээ байгаад хүлээж байгаа. Тэгээд одоо юу гэдгийг яг хэрэгтэй юун дээр нь тэр агшнаа хүлээнэ гэж айгу хэцүү. Гэтэ хүлээх л хэрэгтэй. Тэгээд 1000 кадр дараад нэг 5-10 л авна шүү дээ. Эцсийн дүнд нэг л гэсэн үг. Тэгээд тэр нэг ухс хийж авдаг нэг тим юуг уулын засвал их зүгээр юм хүмүүс те. Би ч гэсэн бүгдээрээ л тэрний төлөө ичих хэрэгтэй. Тэгээ нэг их яаруу аав. 20 дугаар таалцсан газараас хав. Өнцгөө ерөөсөө байшла тодорхойлохгүй. Энэ чуу нэг юм бол алуурхан шиг холуур тойроод нарныхаа гэрлийг арталтаа гаргаж авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй болохоор ингээд эндээс нь авсан шүү чи байгалийн зураг өөр зураг дээр болдог би мэдэхгүй. Гэтэл сүүдэртэй талаас авсан шууны зураг нүдний гал гардаг. Тэгээ нүдний гал гарахгүй бол тэр зургаа шууд хайж болно. Өөрөөр хэлбэл амьд биш байхгүй. Энд дээр нэг жоохон гэрэл хайсан бол тэгээ шал үү. Энэ болохоор тойрч авах хаан шаардлагатай. Тэгээд тэнд гэрэлтэй талаас нь нөгөөх нь нэг тэр яаругийн нэг дагуур шин манайхан хөөсөн үргээсэн шуу айгүйх авдаг. Хун одоо их гоё одоо юм үзэсгэлэнтэй хун гэдэг. Нөгөөх нь өөрхий айгаал цаашаа далбайгаал усан дээр их хол гүйжиж босгоно. Хавар ядарсан шууг яах гэсэн тэр нь. Тийм ээ. Холоос аваад кроплно яануу тий. Зөнгөөр нь амтны зөнгөөр нь байлгууд их гоё зураг гардаг. Тэгээ энэ өөрөшөөний ихсэн айдлыг би өөрөө их сайшаагаад үнэлээд байгаа юм. Бид нар зурга биеинд шүүмжлэхгүй. Вау, мантуу гайхалтай тасархаа гэдэг нь сонирм уу? Юу н тасарсан. Тэгээд ахаас хөгжихгүй шүү дээ. Тийм ээ? Би бол өөртөө одоо энэ шууны зураг авч эхэлсэн юм төрөний нэг гадны зурагч судлаач нэг зорилго нь тэр байсан. Гэхдээ энэ гадныхын ирээд айгүй гоё зураг Монголд авчаад тэгээ бид нарт тэрийг харуулж шүү дээ. Гэхдээ яагаад бид нар өөрснөө авч болдгоо? Энэ техник бүгдээрээ бүх юм байна шүү дээ. Адилхан камер, адилхан юм. Тэгэхээр тэр яагаад юм гэж би их боддгийг. Тэгэхээр нэгдүгээр юм уншиж судлахгүй байна. Шууга, камера, камерын функц болгоныг бид нар мэдэх үгүй шүү дээ. Би найд нараас нөгөө доф биш, depth of field. Тэр баатныг нөгөө дургийн дор өгдөг. Тэрийг ашигладаг гэж асууж үзсэн. Эндээ юм байдаг. Тэгээд тэр шинэ технологи дээр гарч ирж байгаа юм болгоныг хичнээн багч гисэн ашиг дуустал нь ашиглаж сурж иж дараачихаа камерыг авах хэрэгтэй. Ямар ч камераар авч болно шүү. Жоохон бүдэг гал, жоохон фокус алдна. Гэтэ тийм төгс юм хийх хэрэг байд юм үгүй. Гэхдээ яг хүний дур юм да тий. Тэгээд тэр гадныхны хэмжээний тийм зураг авах гэж би бодоод тэгээд тэн дээр юу одоо юу гэдэг маахаш нэг амжилттай нууц мууц гэл гачин юм ярьдаг бас. Тэний ямар ч нууц уу өөртөө тавьж байгаа шаардлага чинь. Чи 100 кадр авсан бол хамгийн сайн нэгийг л үлдээ үлдсэний нь устдаг.
Бити энэ дараа нэг хэрэг болно, энэ дараа нэг хэрэг болно ч гэдэг юм. Тийм юм үлдээгээд байна. Зарим өдөр би өдөржин яваад таалагдахгүй бүгд нь устгачдаг. Өөртөө ямар шаардлага тавина яг л тэр хэмжээний зурагч юм болно шүү дээ. Одоо жишээлбэл шувууны зураг одоо манай яг шувууны зураг авч байгаа хүмүүсээс маань одоо юу гэдэг яг нэг төрлийн шувуун дээр ингээд одоо юу гэдэг дагнаж ажиллаж байгаа хүн байна уу? Одоо юу гэж асуух гэдэг нь гэхээр магадгүй ингээд явж за одоо бид нар эндээс нэг ойрхон за биокомпонентент очиод нэг зөв за нэг 10 зүйлийн шувуу байлаа гэхэд 11-ийн дарчаад ирдэгч зурагч нь байдаг бах. Гэтэл магадгүй зөвхөн яг нэг шувуугаа сонгоод авцсан те тэгэл ерөөсөө тэр шувууныхаа одоо үржлийн үе байд юм уу одоо хооллох унтлах одоо юу байдгийг те тэрийг яг зөвхөн тэр чиглэлээр ингээд авдаг зурагч юм байдгүй. Би яг тэр гэж байхгүй маа. Яг үгүй манай одоо их давуу талтай шувууны зурагчд бол энэ орон нутагт байна. Өөрөө нэг одоо юу одоо сум ч юм уу бааз эдлийн бааз дээр байдаг бол ойрхон гараад ойр байдаг хэдэн шувуугаа сайхан дараад. Тэр хүмүүсийн зургийн чанар бол шууд дэшиг яваад. Нэг хавар намартай гараад нэг алдаг оног явдаг хүмүүсийг бол яг нэг хэмжээтэй. Тэгэхээр би тэр нөгөө сайн нэг номын шогшрын зургийг нөгөө 720 мянган удаа авдаг тэр жишээг бодчих шиг байна тийм ээ. Яг нэг юугаар ингээд би тийм мэдхгүй. Гэхдээ яг нэг шууны зургийг сайжруулна гэж яваад байгаа юм бол байна л та. Би одоо 7-8 жил тэр хонь доодгийн зургийг яг ингээд гоё бүжгэлж байгаа, цаамаар яж байгаа үед нь авах гал. Одоо ингээд 5 сар дахиад үргээгээл алдчихна. Яг юм чи ингээд сонирхолтой хобби юм чинь. Тий. За тэгэхээр одоо таны өмнө энэ нөгөө Франц Лантингийн нэг ном байгаа байхгүй энэ Кованго гэдэг. Тэгэхээр энэ дээр бас анзаарч байхад ерөнхийдөө бас нэг шувууны зургууд бас анзаарагдаад байсан. Тэгэхээр ер нь гадны яг одоо ийм шувууны гэрэл зургийн мастерууд заавал шувууны ч одоо Франц Лантин гэлтэхэд бол бүхэл төрлийн амьтны зураг авч ийм л дээ. Тэгэхээр энэ хүмүүсийн одоо онцлогч үед юм уу зургандаа ер нь шувуугаа яг яаж илэрхийлдэг тиймэрхүү зүйл байна уу танд. Тэгээ энэ одоо яг бид нарын гэрэл зурагчдын одоо ярих ёстой туршлага хуваалцах ёстой өөрснөө хөгжих ёстой гэж цацралтай ирэхлээ шүү дээ. Би бүр яг тэрийг бүрэн зураг сэтгэлээс дэмж нэг юм хаалттай ч юм уу одоо тийм нэг нүүр номын нэг бүлгэн тэр байгууллагыг манай нэг найз тэгээд тэднээстэй нийлдэг юм уу. Тэгэхээр нэгдүгээр камер хэрэгслээ яаж ашиглах вэ гэдгийг уншин тийм ээ. Айгүй их уншин. Би өөр хоёрдугаар шуугаа уншин. Зам байдал, зам төрөх тийм. Гуравдугаарт нь энэ мундаг зурагчдын энэ юу байнга судалж явах хэрэгтэй. Тэгээ хүмүүс одоо тийм цаг байхгүй гэж залуучууд би телевиз үздэг. Чөлөөтэй өдөр болгонд 6 цаг гаргаад байгаа тийм үү. Мэдээний нэг хэдэн минутыг таарна гэдэг. Тэгээд элдв нэг гадуур явдаг баар саунд бүжгэлдэг уудаг. Тэр юм хасаа хийчих. Ингээд айгүй их цаг, хүн айгүй их цагтай. Зав их. Тэгээ энэ юуг харж байхад би бол энэ Франц Лантингийн шууны зурганд нэг тийм 3-4 одоо дотроо одоо юу гэдэг стил арга байгаль. Энэ Франц Лантингийн ойд бол их сони юм нь болохоор ингэж кадр дүүргэж явдаг. Одоо энд их олон шууг ингэж авсан байсан шүү дээ. Их олон нисж байгаа одоо шуу. Ингээд одоо энэ амьдралтай. Тэгээ энэ бүх кадрын айлч булангаас эхэлсэн ингээ хараад ажиглаад тахаар Ардсан шарвын нэг Монголын нэг өдөр өгдөг шүү дээ. Энэ шиг ингээ бүгдээр энэ дүүргэлцтэй тий. Янз бүрийн энэ одоо ингээ толгойн таслаа гаргачлаа гэж хүн бол хэлмээр хэд үгүй. Нэг онцлог нь тэр нөгөөх нь
зургийн шуугаа нэг ерөөсөө анзаардаггүй. Энэ хүн бол юу гэж өөрийнх нь стил юу би байгалийн юмыг байгаль дээр нь байгаа юмыг харуулж. Их олон шууны одоо сүргээр байгаа тийм зураг их гоё авдаг юм билээ. Тэгээ энэ одоо ийм имийг л бид нэр өөрсөндөө дуртай юм. Ийм гоё одоо зэр хасуултын ийм зургийг авч болно доо тийм. Тэгвэл одоо энийг тэгээ авчиад нөгөө гоёх гэд манайхны хамгийн гол аюулч одоо өнгө шүү дээ. Lightroom, Photoshop-ын saturation өнгөний өтгөрлөг бол дэг баваа гэж байна. Амьдралд тийм юм байхгүй. Би шууны зурган дээр гэрэл одоо юу өнгийн заримдаа бүр хасдаг. Одоо энэ биш тийм. Яг энэ Франц Лантингийн стил. Эсвэл ийм байгалийн одоо зураг. Тэгээ наан энд нэг ийм шуун энэ баг энэ дээр байж байна. Тэгээ энэ хүмүүсийн тэр өнгө хөөцөлтөд байгаа юм хаа. Энэ үнийг бол өстө бүр нийл удаан болгоо хийчих болно да тий. Шуун дээр энэ яг өнгө нэмж болдгүй юм бэ гэхээр хотлоо авчдаг. Өөр хүн очиод амьд харахаар юм биш. Хаавар хичнээн гоё үзэсгэлэнтэй байдаг гэхэд тийм бүр нүд согломоор гоё тийм юм байхгүй шүү дээ. Франц Лантингийн нэг ийм стил байна. Нөгөөх нь болохоор энэ Том Манглсон гэдэг тий. Том Манглсны стил бол бүр шуу амт нь бүр энэ бултанда бүр маш жижиг. Тэгээд тэр байгалийн зургийг их одоо өндөр гэдэг бол өөрсөөр 16 22-оор авдаг. Тэгээд тэр байгалийн зураг шаад байгаа юм шиг амтны шууны зураг шаад байгаа юм шиг. Би бол шууны зураг харахад хэцүү юм байлаа. Их одоо өрцийн тоон өндөр гэхэр чи юу гэж хэлэх вэ? Өрц нь их хааж авч байна. Хааж авч байна тийм ээ. За минийх гэх юм бол би нэг тийм манайхны Арт Wolf, Артур Моррис гэдэг нэг хоёр Америк байна. Моррисын стил нь болохоор ерөөсөө ингээд шууг бүгдийг ингээд sharp. Яг бүр одоо бүх өдсөдний ширхгийг гаргаад тэгээд шууны нөгөө өрцөө аль болох нээгээд тэгээд нөгөө нээхэр чинь нөгөө юуны фокусны гүн их бага болно шүү дээ. Тэгээд шуунууд нь бол нэг юм ажил дэшээ явсан бол энэ жоохон ийшиг ингэсэн. Тэгээ энэ шууны нүд далавчныхаа яг энэ автаа дээр гараад ирэхээр тэгээд шуун их бүх бие нь маш тод, үдсүүд нь маш тод мөртлөө өсцөө их нээж авч байгаа болохоор садлна. Бүдэг. Уурсан. Тэр яг нөгөө шуу судлаачдын одоо юунд бол бүтээл номонд ордог. Яг тийм хажуу талаас нь орсон профиль зургууд хэрэгтэй гэдэг юм бэл. Бүх шинж мэнчин гарсан. Арт Wolf-ийнх болохоор ер нь бол шуун их юу өрцөө хааж авдгүй мөртлөө шуун их тод. Гэхдээ манерийн онцлог бол ямар нэг юунд үзэгчтэйгээ контакт. Шуу ингээ эргээ харж идэх ч юм уу те. Нүднийх нь контакт нь бүр заавал байдаг. Тэгээд ташуу шугамуд айгүй их ашигладаг. Бид нар ч нэг ингээд нэг шуу хүмүүс яг нэг ингэсэн юм аваад биш те. Манерх бол ийм. Одоо тэр мод сууж байгаа мөчөр энэ тэгээд. Тэгээд ташуу шугамаар болохоор их гоё юу н дүрсийн найчид бүр баруун талд нь юм уу бүр зүүн талд. Тэр нэг шооны зургийн нэг дүрэн байдаг шүү. Яг тэр өндөрийнх нь хэмжээнд аав. Харж байгаа зүг рүү заавал ингээд зай гаргаж өг. Гэх мэт тэгээд тийм юм
ог нь ашиглаад эхлүүл их зүгээр. Манайхны зарим нөхдийн зургийг харах чинь түгжээ хайцгал. Нисэж байгаа шүү дээ. Тэгээд ингээд нөгөө хайцгал тулцсан. Нөгөөх нь ингээд түгжигтэй. Тэгээ нэг хүний нөгөө сэтгэл нэг юм эвгүүтэй. Ийм юунуудыг ингээд хараад явах юм бол энэ Артур Моррисын Handbook of Bird Photography гэдэг шууны гэрэл зургийн гарын авлага гэсэн тийм юм ном юугаар онлайн авчиж болдог тийм байна. Европын нэг 2-3 мундаг юунууд байгаа. Peltomäki, Varsvå, 2 Финланд, нэг Унгарийн залуу Матте Бенцэ билүү. Их гоё нуурын ирэг дээр амьдардаг. Тэгээд тэр нуурынхаа тэгээд шоу мундаг. Анхны нэг шууны зурган дээр юм тойл хэрглэж гэлсэн. Одоо ийм тойл гэрэл ойлгох ч шүү дээ. Тийм юм авиж тавиад эсвэл ийм том тойл шиг юм хийгээд байх. Нөгөө шуучин зурагчныг ардсан суудсан зурагчныг байна гэж мэдгүй өөрийнхөө дүрсийг бас шүү байна гэдэг нөгөө ойртуулдаг арга чинь. Тэгэхээр чинь тойл тавих чинь бас нэг талаас шууныхаа сонирхлыг татаад ойртуулах, нөгөө талаас бас нэг тодорхой хэмжээний гэрэлтүүлэг байдлаар хүртэл ашиглах боломжтой байгаа нь шүү дээ. Тэгээд тийм аргуудын хүн болгон ингээд тэрийг арга жоохон тийм бүтээлч байл дээ. Янз бүрийн арга хэрэглээ. Би одоо нуугч хэрэгэлдэг. Зүгээр юм эрийн давуу 2-3 цагаар ингээд татаад ч юм уу тий. Тэгээд дунд нь камерыг нөх гаргаад тэнц сууж болно. Байгалийн одоо тийм юунтай ашиглаад тийм юм оролцож үзэл. Одоо энэ нөгөө чоны ам манд явдаг нөхдүүд чинь нэг баг нэг бүрээ мөрөөлээ гэдэг үлээ яадаг үлээ. Тэр шиг нэг тийм шувуу дууддаг мууддаг арга байна уу? Байна вэ? Яг зөв. Би бас сэдвээ айгу сайн судалсан байна. Нөгөө шууны дууны тийм том архив тийм сайт байдаг. Гэсэн сант. Тэр нь чөлөөтэй өнгөө. Тэндээс манай дээд шууны юу хийдэг гадны нөхдүүд байна. Дэлхийн хэмжээний нөхдүүд. Зөвхөн шууны бичлэгэл гэдэг дууны. Тэгээд тэрүүнийг яг утсан дээр энэ төр суулгаад одоо яг нэг үржлийн 5 сарын сүүлчээс нэг 6 сарын дунд бол одоо дуудчих юм тий. Эрийнхэн дууг тавьдаг ч юм уу. Тэр чинь нөгөө аюулын төгшөөрийн дуу, орны үеийн дуу, ангахад дэгдэхэн гэх бүр янз бүр байдаг юм. Харин тэр нэг 2 3 тавих хэрэгтэй. Чинь нэг 30 40 секунд байгаа шүү дээ. Их удаан тавиад байж болохгүй гэсэн. За тэгэхээр та түрүү энэ Франц Лантингийн зурган дээр ярихад ерөнхийдөө ерөн зүгээр гадны зурагчдын зургийг харахад энэ нөгөө нойс бас нэлээд харагдаад байдаг. Ерөөсөө нойсыг гадны тоодгүй. Одоо ингээд зүгээр хормын зургуудыг харсан ч гэсэн нэг тийм яг л нөгөө байгаа ямиг байгаагаар нь л харуулна. Гэхдээ маш сайхан кадрлалттай, зохиомж сайтай, өгүүлэмж сайтай нэг тийм уншигдахаар зургууд байгаа. Тэрнээс ч тийм нэг ямар ч нойсгүй нэг тийм цэвэрхэн зураг гэдэг юм нэг анзаарэгддэг байхгүй. Тэгэхээр би бол тэгж боддог. Одоо ингээд альва юм чи ингээд хөгжлийнхаа явцад уламл энгийн болоод яваад байдаг тий. Магадгүй одоо гадныхан бол ингэж явсараад бүр энгийн болоод сүулдэ заавал нойс бол яад нэртэй дөрвөө зургийн нэг байх хэвээр зүйлчтэй гэдэг. Яг л гол юм нь харагдчихвэл тэр зураг арцгар байна уу, толгор байна уу хамаагүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр энийг би яагаад асууад байна гэхээр та ер нь гэрэл зураг хэр засч байна? Одоо шууны зурган дээр за байгалийн гэрэл зураг авч байгаа хүмүүс тэр голцоо тийм өнгөний засвар масвар бол их хийгддэг ш. Тэгэхээр одоо шууны зурган дээр ер нь тийм засварыг шаардлага гардггүй. Магадгүй нөгөө шувуучин өөрөө магадгүй нөгөө нэг улирлаасаа хамаарад нэг өнгө зүс нэг жоохон гунтах ч юм уу нэг өөрчлөгдөх тийм юунууд гардггүй тий. Одоо шил бид нар ингээд хөдөө явахаар зарим улирлд манай тэмээ энэ чинь нэг амар царай мот болсон байдаг ш. Нэг өнгө муутай тий. Тийм тохиолдлууд юу байдаг вэ? Шууны зургийн нэг одоо адилхан 50% бол босролт. Ямар ч байсан босролт хэрэгтэй Lightroom дээр, Photoshop дээр юм дээр тийм. Тэгээд тэр бол их бага сураад. За crop бол нэг 90% заавал crop. Би тэр шуунд ингээд дүүртэл нь баг авахгүй.
гадна бол өөр юм бэл тий. Тэгэхээр жоохон кропын жоохон өнгөний юу биш ээ. Clarity, contrast-ын жоохон нэмж өгөө. Тэгээ энэ камерууд ч бас янз noise-ийн багсхыг гэх юм уу эсвэл камеруудын одоо нэг өөрөх нь ааш шүү дээ тий. 1DX бол тэгээд фокусны механизм маш мундаг болохоор маш гоё зураг. Би яг шууганы жоохон дараагийн гэрэлийн жоохон нэмэгдэх шүү дээ. Эрдий дээр бол бүр нэлээд цайруулж ийж. Гэхдээ нөгөө EV-гээр биш хурдаар юм уу өрцөөрөө нэлээд цайвар зураг аваад дараа нь боловсруулалтынхаа явцсан тэр цайварыгаа жоохон одоо контраст нэмэх нь шүү дээ. Дээр нэг би нэг жоохон dehaze хийдэг. Манай орсон чинь одоо юу гэдэг тоос шороо ихтэй болохоор заавал нэг жоохон уняар юм уу нэг тийм манцар маягийн гараад байна шүү дээ. Тэгээд dehaze хийн жоохон sharpening минийх бол нэг зураг амтлахад нэг 4-5 минут л. Уг нь бол танаа шиг гэрэл зураг сайн мэддэг хүмүүс пресетийг явуучих байх та. Гэтэ тэрүүнийг янз бүр зурагч миний нэг жаргал шүү. Тийм шүү дээ. Нөгөө шууныхаа дараа нөгөө ямар зүйл үлээ гэдгийг уншин өөр зураг харна. Тэгээд нэг жоохон зохиомж нь өөр байв. Би ер нь юуг 3 юмд тохируулчихдээ. Нэг нь сууж байгаа шуун дээр гээд нэг 200-аас 500. Усан дээр сууж байгаа ч юм. Өссөн нэг нэг яг 7.1 ч гэдэг юм 6.3 бас нэг цаатлынх нь юу харагдчих юм те. Нисж байгаа шуун дээр. Нэг 1600-аас 3200-ийн хооронд өрсөн 8 дээр. Гурав дахь нь видео бичлэг айгуу сонирхноо. Тэгээд тэрүүн дээр бол арга өөр. Видео бичлэгний юу энэ шиг өөр ийгээд байх юм да тий. Контраст тэрийг хасаал өнгөмөнгөний хасаад. Нэг ийм гурав. Тэр тохируулга эргүүлж амжуул миний аз үгүй бол. Сая тэр нэг 60 тоодаг авахтаа би урд нэг шавдны чөлөө нэг бичлэг хийжсэн. Тэр чигээр нь авчиад өрсөн 8 хурд нь 50 дээр тавьчаад нөгөөдгөө сольж амжаа. Юу гадсан чи ястаа нэг нөгөө цаатлах нь дэвсгэр нь ингээд урсаад бай. Тий, уусаад зурагдаад ингээ байхгүй. Наан яг нэг жора модны зураг шиг л муухан кадр авсан. Нийтлэг тохиолддог нөхцөл болгонд нь болж өгвөл нэг тийм бэлэн тохиргоонуудаа custom settings-ийг хадгалчвал айгу амар байгаа тохиолдол тий. Түрүү чинь таны хэлдэг шиг тийм тохиолдлууд зөндөө гардаг л да. Одоо жишээл нөгөө байгалийн гэрэл зураг авдаг баяр авах дээр ч одоо хэдэн 2012 оны үед юм уу хинтийн дадалд явж байгаа л зүгээр л чи уул нь бол зүгээр нэг онон байлжийн нэг акцийн голын бэлчрийн зураг авах гээд байжсэн чинь доороос зүгээр пижигнэл хэдэн гөрөөс гараад ирчих. Тэгэл зүгээр сандраал ингээл нэг баах юм болоод авсан тэгээд дараа нь үзэхээр юу байх. Ойлгохтой юм байх. Тэр чинь нөгөө гол тохиргооч болохоор нөгөө байгалийн гэрэл зураг авах гээд жоохон үрц мөрцөө жоохон хаацсан энэ төр тэгээд хөлн дээр тавьчихсан ерөөдөө хурданд нэг анхаараагүй байж идэл хажуугаар зүгээр нэг хурдтай бижигнэл гараад ирэхэр чинь хүн ер нь бол яадаг юм бэл нэлээд тийм тип тех маягтай болдгоо юм бэл. Шууны гэрэл зураг авахд ер нь аз одоо яндооч гэх юм уу тийм зүйл ер нь хэр байдаг вэ одоо бүр магадгүй ингээд шал өөр шууны зураг авч ирсэн гинт тийм санамсаргүй байдлаар ч юм уу ингээд нэг өөр шувуу энэ тэр аятайхаа авсан тохиолдлоос нэлээд гардаг л байлгүй тий. Яг үнэ. Англиад дээр тохиргооны талаар ойлголт дуусгаад тэр битэр зөвхөн хуурд өөрчлөс одоо юу гэдэг нь тий ISO энэ тэр яриад өнгөрчлөө шүү дээ. Тэр нь цаан чинь нэг фокусны механизм өөр тохируулж байгаа шүү дээ. Сууж байгаа шуун дээр бол нэг 5 цэгч гэдэг юм уу 1 цэгч гэдэг юм уу тийм ээ. Дараачих нь бол өргөн одоо юу гэдэг бүх зон фокус зоноор. Тэгээ нэг фокус дагж байгаа трекинг механизм чинь бас өөр. Нэгэн дээр нь фокус хараад байгаа нөгөөх нь одоо юу гэдэг трекинг гэдэг шиг дагах. Тэр мэрийг өөрөөр миний хувьд бол тэр нь хамгийн чухал. Тэр цааталт байгаа харагдахгүй юу чинь. Тэгэхгүй бол одоо юу гэдэг нэг жижигхэн шоу тэр олон цэгээр аваад байх надад ямар ч хэрэг байхгүй тий.
Гэтэл сандраад нөгөө нисж байгаа шуу руу явахаар нэг цэгээр тэр нисж байгаа шуу яг тааруулна яг тааруулж юу яана гэж байхгүй шүү дээ. Эсвэл нөгөө гэрлийн метринг уг нь онж тэгж юу яадаг бол спот метр юм бол ёстой гоё гаргаж өгч байгаа. Нөгөө шууны доотлж ингээ хааш шүү дээ нисж байгаа. Тэр нь ингээд нөгөө гэрлийн гаргаад өгдөг. Тэр ёстой гоё. Азийн хувьд бол шууны гэрэл зураг бол миний бодлоор бол их арчилсан спорт байхгүй. Нэг ингээ мундаг юм ингээл аваад байна гэж байхгүй. Манайд бол Франц Лантинг юм уу Артур Морис байхгүй гэж байна. Зүгээр л нэг хүн камерт дэмжиж яваад нэг таарад авчдаг. Тэгэхээр тэр нь айгу гоё санаанд гомч. Тийм болохоор Аз. Тэгэхээр нэг Аз тохирох чинь ингээ гараад тусаад явж явах хэрэгтэй гэдэг юм шин. Зүгээр сууж явах. Өөрөөр аялж явах хэрэгтэй, явж явах хэрэгтэй. Тэгэхээр ядаж тэр ус нуур одоо юу гэдэг шоу байдаг газараар явж явах хэрэгтэй шүү дээ. Хамгийн их айтан гоё зураг аваад идэх хүмүүс чинь хамгийн их гараад яваад байдаг. Би бол жилдээ 70-80 удаа зурганд гардаг юм билээ. Одоо нэг өдөр авсан зургийг нэг л кадр гэж одоо нэг өдрөөр хадгалдаг болохоор тийм бол явгын их явна биз. За яг явна мэдээж тэр одоо очиод ядахтаа тэр нэг суух хүлэх цэгээ олох гээд явна. Нааш цааш шууга хайгаад одоо мод бот одоо явна тий. Миний бол жоохон хэмжээтэй өндөр их зуул руу авчиад нас юм. Хоёр дахь нь нөгөө нуур ус руу орохоос айдаг. Хоёр удаа цөмрөөд. Их гоё ингээд нэг шууны нэг нуусны ингээд дэгдэх хэтэйгээ хөөд явж байхгүй. Яг ингээд нөгөө наам өнцгөөс нь яг ингээд усны мантлын төвшөнд авдаг юм болоод нэг явж исэн чи усны дэгдэх зэрэг орчих бүг нөгөө доош цөмрөөд. Одоо тэгж орохгүй. Тэгээ энэтэй холбоотой нэг асуухад ерөнхийдөө шууны зураг авч байгаа зурагчтай тийм чихтэй орчинд те намагтай чихтэй магадгүй усанд их ойрхон нөхцлөөс зураг авч байгаад ер нь камер хэрэгсэл дурангуудаа яаж хамгаалдаг вэ? За нэгдүгээр нь түрүүний тоос зурагч дурангууд авч явахгүй байх нь чухал. Мэдээж одоо юу гэдэг нэг юугээ солих хэрэг гардаг. Одоо тэгээ яг дараа нь цэвэрлүүлэхээс биш энэ сандгаар дээр очиж цэвэрлүүлэхээс биш гэж боддог. Би нэг дурангийн бленд хийдэг. За 500-800 дээр хийчихээр машин дотор эргээд чи гаргаж чадахгүй. Тэгээ илүү цохоод байдаг нөгөө. Тэгээ бленд гонд яг би нарны эсрэг аавна гэж баг байхгүй. Заавал нарныхаа талаас авдаг болохоор тийм блендний шаардлага бол нэг баг гарддаг байх нь шүү дээ. Яг тэр нэг тийм юм байдаг. Гол усанд болгоомжтой орох хэрэгтэй. Яг гэвэл нөгөө нуурын ус ёроолч янз байх юм бэл. Тэгэхээр газар мэддэг газараа л орохгүй бол бэми. Өөр нэг юм энэ том дурангуудыг дээгүүр нисэж байгаа юун дээр их болгоомжтой одоо юу гэдэг яг дээгүүр ингэх юм бол 700 чинь 800 мм шин юутыг нийт 6-7 хил болж байгаа шүү дээ. Энд чинь ингээд сав хавьултай. Тэгээ гар мараа болгох эвгүй тийм ээ хаашаа унах юм. Тийм нэг өөртөө аюулгүй явахгүй болохгүй шүү. Ганцаараа явж байгаа юм чинь за жолооч юм уу найз чинь хол уу шүү. Тийм болохоор намаг нь дуунуу тэг гэмтний өөрийнх аюулгүй байдлыг хангах хэрэгтэй. Яг зөв. Миний санджаар та хэд нэг 3 жилийн өмнө үзэсгэлэн гаргаж ирсэн шүү дээ шууны гэрэл зургаар тий. Тэгэхээр тэр үед одоо хүмүүсийн өгчээсэн комент хэрвээ ер нь тэрнээс хойш магадгүй тэр үзэсгэлэн дээрээс өөртөө ингээд урам аваад одоо шууны гэрэл зураг авч байгаа танаас ингээд заавар зөвлөгөө аваад орж байгаа залуучууд ер нь хэрвээ
Тэр үзэсгэлэн нэг 10 хоног гаргасан билүү дээ. Хоёр амралтын 2 өдөр дамнуулъя гээд тэгээд найд нар маань нэлээд дэмжиж тэр талаас нь хараад тэгээд байрлал нь хэцүү байсан. Тэр хүннөө мод шин амралтын өдрөөр маш их хүн очив. Тэгээд бидний зүгээр нэг тийм бүдүүн тайм юугаар тооцоогоор нэг 4400 хүн орсон гэж байсан. Тэгээд нэг монголчууд ингээ юм хамтарч хийвэл их гоё үр дүнтэй болдог. Шууд хичээдэг хүмүүс нэг өдрийг бол бүтэн авсан шүү дээ. Хүүхдүүд одоо юу гэдгийг залуучууд очсон. Гэрэл зураг сонирхогч би бол нэлээд нэмэгдсэн баг. Дараа нь тэр миний зурганд би нэг нүүр номын нэг хуудас хөтэлдэг. Гол нь нөгөө өөрийн чинь зураг тайлбарууд алга болчихгүй гэж 6-7 жил бичсэн. Тэрэнд орж ирсэн хүний тоо бол их өссөн. Мэдээж тэгээд жаргалах ямар дуран авах уу, ямар камер авах уу гэсэн тийм юм бол байна. Нэг нэг гэрэл зургийн холбооны шугамар хаяа сургалтанд төрсөн юм бид тэр юм дээр. Яг хүмүүс ингээ өөрийнхөө зөнгөөр одоо амжиргааны түвшин гайгуулж шүү дээ тий. Олон залуучууд сайн ажил хийж байна. Тэр хэмжээгээр одоо юу гэдгийг камер авах хүмүүс олшоод ирлээ. Хөдөө их аялж байна. Тэр үнийгээ дагаад бас нэмэгдээд байна. Ерөн зүгээр амжиргаа гэснээс одоо ингээд шувууны гэрэл зураг голцоо авж байгаа данд урангууд маань за ер нь тэгээ 400, 600, 800 манаас үнийн хувьд бол тийм хямдханч дурангууд бол биш шүү дээ. Нилээн өндөр үнэтэй дурангууд те. Тэгэхээр магадгүй та хэдийн хувьд эргээд нөгөө шувууны зургаараа одоо өөрсдөө одоо хоббигоо санхүүжүүлэх ч юм уу те. Тиймэрхүү боломж нь ер нь хэрэг байдیں۔ Одоо манай жишээлбэл нэг тийм байнга тогтмол гараад идэг тийм байгаль орчны хүрээлэн орчны ч юм уу тийм сэтгүүл энэ төр бол баг байдгүй үсттэй. Амьтны тухай сэтгүүл энэ төр байхгүй бах те. Зөвхөн энэ одоо гадны зурагч гадагшаа ингээд одоо шувууныхаа зургийг гадны сэтгүүлүүдэд ч үгүй юм уу судлаач нарт ч юм уу тийм зарж борлуулах тохиолдол нь хэрэг бах. Ер нь зүгээр шувууны гэрэл зургийг одоо бизнес талаас нь бодох юм бол хамгийн амар хариулт миний бодлоор хамгийн амар хариулт бол чиний ашиг бол тэг. За мэдээд дуран муран аавна тэгээд яг та хүний хобби юм шиг. Би энэ олон зураг ингээ аваад одоо юу гэдгийг фликерт би зураг их тавьдаг байсан. Тэрүүн дээр одоо яг энэ чинь 3-4 сая давуулаа би хайцсан. Одоо үзэгчдийн тоон 5000 гаруй 6000 чөлөөд авдаг. Тэгээд зарим өдөр шин дээр нэг фликерийн шоукейст орчих юм 80-90 мянган лайк авш. Тэгээд өөрийнх нь нөгөө 24 цаг ажилладаг нэг явдаг нэг тим юу мөн дор. Тэрүүний юу нь өөр ашиг нь юу юм бэ гэхээр нэгдүгээр чи хүний зураг хараад сайхан сурах чиг тийм үү? Олон зураг хараад ш. Хүний зургийг таалж ш, чиний зургийг таална ш. Тэрнээс ганцхан чи өөрийгөө үзээд байж. Хоёрдугаар нь энэ шууны одоо судалгааны байгууллагууд хэвлэлийн газрууд тийш гэх ордог. Тэгээд Европын шуудын лавлах ном, Францын гэх мэтэр 7-8 шууны лавлах миний зургийг авсан. Одоо энэ Сауди Арабын шууд гэдэг тус ганц 2 зураг авч байгаа. Тэгээд тэр хүмүүс бол за та зураг сайн дурын үндсэн дээр өгч болох уу гэд. Тэгээ би тэгээ одоо юу гэдэг нь байгаль хамгааллын юмд бол хувь нэмрээ оруулж явах хэрэгтэй гэдгээр нөгөө аваа. Наадаг бол танд зохиогчийн одоо багт орсны юунд нэг 2 ном явуулъя гэдэг. Тэгээ баг тэр Монгол хүн бол баг мөнгөний нөхчих гэх юм бол та. Тэр шуудмуудын зардал нь нөгөө номтойгоо нийлээд баг 100 евро болно шүү дээ. Тэгэхээр дурсгалтай. Ер нь бол энэ би цацаагаас нэг асууж ирсэн нэлээ хэдэн жил юм. Энэ их зураг одоо өдөрт гар утас одоо юу гэдгийг хитэн саяараа фликерт өдөрт 8 сая зураг ордог гэсэн. Гэхдээ энэ их зураг одоо хинт хэрэгтэй юм бэ? Энэ одоо
бүтээл юм уу гэсэн чинь манай хүн юу гэсэн хэрэг чи хамгийн сайн зураг сонгоод тийм ээ. Хамгийн сайн цаасан дээр тэгээ хамгийн сайн хороор зураг амжилтдаг хүнээ одоо гамма гаргах юм бэ. Хэвлүүлээд тэгээд одоо үгийн найд нөхдөд зарах уу бэлгэлэх үү ингээд яв. Тэгээд бүтээл болгох гэж байна. Тэгээд би тэр санааг нь аваад надад аюу таалагдсан. Тийм болохоор тэр номонд орчих. За одоо манай өчигдөр ихэд Mongolia Today гэдэг энэ гадаад сурчлагын англи хэвлэлд хэдэн зураг орсон гэж байдаг юм. Манай энэ одоо их наадтай ингээд өчигдөр бас лавлаханд ном зураг орсон. Ингээд явжлаа л дээ тий. Тэр хэлбэрээр би одоо байгаль хамгаалах ажилд оролцож байна гэж ойлгоо. Хөв нэмрээ оруулж шүү дээ тий. Тийм болохоор зүгээр ингээд би нэг 2 жилд нэг удаа цомог хийгээд нэг 40 50 нэг 100 зургийн цомог хийгээд 3 4 цомог гаргасан. Тэрийг зарж чадаагүй. Хүн авахгүй юм байлээ. Наадын чинь 2 удаа эхнийх нь их амархан дуудсан. Монгол орны шувууны лавлах гэх 340 шувууны зурагтай. Эхний хэвлэлт байна 400 500 гяс салгуулсан. Энэ аялал жуулчлалын авчдаг юм шиг. Намар манай хамтсан зохиолч профессор ингээд шууд судлаад тэр маань дахиад гаргая гэхээр гаргацсан одоо таг. Тийм болохоор нэг их ашиг хайгаад байх юм байхгүй. Тэгэхээр ийм сайхан гоё хобби сэтгэлийн гоё урам авчих юм шиг болоо. За тэгэхээр та сүүлийн үед ер нь таны сүүлийн зургуудыг анзаарсан бас макро зураг нэлээд төлхөө аваад тах шиг байна шүү дээ. Ер нь тэгээд макро зураг авахд яагаад ер нь макро зураг аваад эхэлчихв? Тэгээ нөгөө шувууны зурагтай ойролцоо юм ер нь юу вэ? Одоо ялгаа авахгүй л нөгөө нэг төрөл зүйл анги гээл судалгаа энэ төрөөс нэлээд хийж байгаа бах. Тэгээд шувууны зураг авахаас ер нь макро зураг авахын хооронд хэд их ялгаа. Танд илүү эсвэл нэг ойрхон байгаад ингээд ороод макро зураг аваад байна уу? Эсвэл хит ялгаатай байгаад магадгүй бүр ингээд таныг татаад сонирхож татаад байна тийм. Хоёр тийм хүчин зүйлч гэдэг юм уу тийм юм байгаа. Нэгдүгээр миний шууны зурган дээр бол би энэ судлаач залуучуудтай их хамт явсан. Тэгээд судлаачтай хамтраад ажиллана гэдэг чинь их юм мэдэж авч байгаа шүү дээ тийм. Одоо шууны тухай уншаад олохгүй юмыг амьд яриагаар авдаг юм ч байдаг юм уу. Хоёр дахь юу нь миний хувьд бол одоо энэ шууны амьд ертөнцийн таны мэдхүүд ямар нэгэн байдлаар ингээд мэдээлэл өгөөд одоо юу гэдэг хүмүүст нь хувь нэмрээ оруулах гэсэн туйлын зорилго тэр. Хөөхд аш зээ нартаа нэг ном биччихсэн гэж боддог л. Нөгөөдөл маань одоо ном унших ч юмгүй ч юм уу тий. За ингээ явж итэл шууны зураг ажил 2 жилийн өмнө шинжилгээний академи шавь судлаач нар нэг юм жижиг усны цонхны ном хийх гэсэн юм аа. Энэ 200 300 цонхны зураг хэрэгтэй байна. Яа хүмүүстэй ярьсан чинь манай макрогийн цолонтой ярьсан байна. Нөгөөх нь гадаад явах гэдэг. За яг би ерөөсөө авч үзээгүй гэхдээ оролдоод үзье. Тэгээ цолмонгоос нэг дурам муран аваад энэ тэрэг тэгээ үзсэн шүү. Тэгээ намар болж ирсэн байхгүй. Тэгэхээр ч надад өвөл шоу гэж явахгүй. Оо сайхан 100 тань байна гэж бодоод. Тэгээ нэг 4-5 сая авсан. Завлантай нь бол гэрлийн зөв тавьж чадахгүй их хэцүү. Өөр гэрэл дутагддаг юм уу. Тэгээд нэг 2 жилийн дараа бол одоо нэг арай жоохон дөрвтэй болж байгаа баг. Нөгөө талаас манай нөгөө шавь судлаач нарт маань нэг тийм бас нэг Монголд нэг тийм зургийг аваад өгдөг хүн байгаль яага болдгоо юм тий. Тэднээс шиг ингээ бүтээлээ бичсэн байна. Тэр фото зургаас гадна түлхүүр гээд одоо янз бүр их нөө юм уу шийсэн бүснэх юм ингээд гараар зурж оруулт юм ба штэ. Тэр түлхүүр ном нь байхгүй тэр ямар шавж юм бэ.
Тийм болохоор тэр юугээр надад усны цогцны тухай ном гаргасан. Нэг эрвэхний хуанл гаргасан. Тэгээ бодод тахт миний одоо бол нэг хар цохны номн дээр ажиллаж байгаа. Тэгээ би ийм цуврал хийгээд нөгөө судлаачтай. Манай Монгол орнд 13 мянган зүйлийн шавж байна. Бид нар мэдхгүй. Эрвэхээ ихэд өдрийн буюу болцоо сахалтай гэдэг юм. Өдрийнх нь 280, шөнийнх нь 1100. Бид нар яг одоо ийм залуу үедээ хүүхдүүдтэй тэрүүний ямиг өөрснөө бэлдээд орхиж болдгоо би зургийн. Одоо хэрэглэхгүй бол дараа нэг хэрэглэн л хэн нэгэн гэсэн ийм санаа. Гэтэ их сонирхолтой. Техникийн хувьд бол яг full frame том камер 5D Mark 4 өнтөр их сайхан таарч. Хятадын V macro гэдэг нэг тийм цаглаа мотортой зам байна. Тэрүүгээр тавиад алхмаа яваад тэгээд авах. Гэтэ их цаг маш их орох юм. Ер нь өдөрт өглөө 5-6-аас эхлээд ороод 8-9 хүртэл суухад нэг 4-өөс илүү авахгүй. Нэг шавжин дээр бол нэг лав 2 цаг. Тийм ажил их ордог юм чинь их. Надад бол сонирхолтой. Тэр завсар нь одоо юу гэдэг юм суурч авч шүү дээ. Мэдж авч юм. 2 жилийн өмнө авчихсан дээр эхний номны зургийг одоо би бол хараад айгүй санаад орж байгаа хичж байгаа. Хүмүүст ийм юм авч өгөх гэж. Тийм. Макро дээр тий ялангуяа тийм амтны макро зурган дээр фокус стакос их ашиглаад ах шиг байна тий. Нэг хэсэгчилж фокуслж авах гэдэг тий. Ер нь одоо ингээд та шувууны зураг авч байхад тийм одоо ингээд түрүүчээ хэлдэг сая ингээд ирвэхээ гээл тэгэхэд та өдрийн шөнийн ингээд байдаг гэж байна шүү дээ. Тэрнтэй адилхан шувуу ер нь хэр тийм идэвхтэй байдیں۔ Одоо жишээл зөвхөн ингээд шөний идэвхтэй гэх юм одоо юу гэдэг те. Тэгээ магадгүй тийм шувуу байдаг бол одоо зургийг авах гэж оролдож байв. Ер нь зүгээр шөн шувууны зураг авах хэр боломжтой вэ? Одоо нэг ингээд авч чадахгүй нэг 2 3 4 зүйлийн шоу үлдээд байгаа нь нэг нь яг шөнийн нөгөө өөлнүүд байхгүй шөний идэвхтэй амьдралтай шоу надад харагдахгүй болдохгүй одоо гэдэг. Сая энэ говь руу явахдаа тэр аллагдаахны шөнийн зураг оролцож үзсэн. Цаанаа нь бол өөл мөр таарвал авч чадах нэг гоё гэдэг. Аргентин нэг тийм гэрүүл байдаг. Гэрэл зурагч дандаа шөнө авна. Ямар гоё авч юм. Тэгэхээр тэр нэг сурч байсан гэсэн нэг тийм. Нөгөөх нь дээр нэг зэгсний шуунууд, бутны нэг жижигхэн жирхэн шуунууд нөгөө таалдах нь жоо. Тэгээд хүний нүднээс таалддаг тийм. Таны хувьд шувууны гэрэл зургийн талаар одоо тийм сургалт ч гэдэм үү, воркшоп ер нь хэр хийж исэн бэ? Ер нь 13 4 оноос нэлээд тийм сургалтууд хийсэн. Яг өөрийнхөө л туршлагаа суулцсан гэсэн үг шүү дээ, тий. Тэгээ ямар камер сонгох уу, ямар дуран сонгох уу, карт юу байх хэвтэй. Тэгээ тохиргоонууд юу байх хэвтэй. Болгоомжлох одоо яг цэрлэх зүйл нь юу байх юм гэсэн ийм нэг юм хийж ирсэн аа. Сайхан би нэг шинжилсэн. Нэг онлайн интернет тэнд бас нэг гаццсан тэр хүмүүст нэг арай хийх ч гэдэг юм сургалт хийх маягаар тэгэж ашиглаж ирсэн тийм юм байна. Тэн дээр ганцхан дотоо юм нэг хээрийн дадлагын сургалт дотоод байдаг. Тэгээ шууны зураг чинь нэг 4-5 л очоод зургийг аваад наан хашгираад ирээд байх тийм боломж. Цаашаа яваад өгнө. Уг нь манай найз битэр нэг тийм юм хийх хийсэн олон нийтэд одоо таниулах хийсэн гэж яриад л байна. Ер нь тэгээд нөгөө гэрэл зургийн бас нэг одоо үүрэг гэх юм уу? Одоо бид нар ингээд зөвхөн нөгөө өөрсөндөө анхаарал гэрэл зурагчтай яг нэг талаасаа ингээд гэрэл зураг сонирхож байгаа залуучуудаа хөгжүүлэх талаасаа яриад байна те. Гэтэл нөгөө талд бас нэг одоо хэрэглэгчийн боловсрол гэх юм уу? Зүгээр нөгөө зураг авдгүй хэрнээ
шувуу сонирхдаг, зургийг үздэг, судалдаг хүмүүсээс байгаа шүү дээ. Тэгэхээр бас ер нь зүгээр альч төрөл жанр дээр бас нэг тийм хэрэглэгчтэй бас нэлээд яах хэрэгтэй юм шиг байна. Боловсруулж явах хэрэгтэй юм шиг байна. Тэгээд тэрнийхээ хэрээр магадгүй нөгөө үзэгчтэй маань зүгээс ирэх шаардлага нэмэгддэг. Тэр шаардлагыг бидний биелүүлэхийн тулд гэрэл зурагчид маань илүү хөгждөг ч байд юм уу те. Тийм л байх хэрэгтэй юм шиг байна те. Тэрнээс нөгөө нэг үзэж байгаа хүмүүс маань сайн зургуу, муу зургууч гэдгээ мэдэхгүй тийм байх юм бол биднээс сайн зургаач нэхэхгүй, сайн зураг нэхэхгүй таны чи төрөө чи хэлдгээр нөгөө нэг гоё вэ, сайхан байна, тасархай байна гэж ах юм бол эргээд нөгөө зурагчд чи хөгжихгүй байгаа. За тэгвэл тэрнээс гадна одоо ингээд түрүүн таны хэлдгээр шувууны гэрэл зураг авах. За мэдээж аппарат дуран байна. Тэрнээс гадна техник ажиллагаан дээр за өрцөө яаж тохируулах уу, хурдаа яаж тохируулах уу, гэрлээ яаж хэмжих үү, одоо ISO хэд байх уу ч гэдэм юм. Ингээд нэг тухай нөхцөл байдал ситуацид тааруулаад ажиллаж штэ. Гэтэл тэрнээс гадна магадгүй ингээд юм өөр хэрэгэлдэг зүйлүүд. Одоо бид нар жишээлбэл байгалийн гэрэл зурагчд бол нөгөө дурангийн фильтрүүд бол нэлээд өөргөө хэрэгэлдэг штэ. Тэгэхээр одоо шувууны зураг авахд ашигладаг фильтр ч гэдэг юм уу, одоо тэр ус мосны ойлтыг янз болгож авах шаардлага гардггүй. Дээр нь магадгүй илүү их зайнаас одоо нөгөө удирдлагаар камера заавал өөрөө камерын хажууд байрлахгүйгээр авах шаардлага энэ төр гардггүй. Ер нь тийм нэмэлт хэрэглэлүүд ер нь хэрэгэлдэг бай. Яг зайнаас авдаг нөө Canon контакт нутгаар юугаар оролцож үзчихсэн. Гэхдээ нэг шувууны зурган дэш яг нөгөөх модель маань ингээ хөдлөөд гүгөөд ингээд байгаа болохоор заавал ингээд өөрөө юу байхгүй болдгоо шиг л өөрөө хамгийн гол нь ойртохтой яаж ойртох вэ? Хөдөлгөөнөө их одоо яаж огцом хөдөлгөөн хийхгүй дараа уцтай ч гэдэг юм. Цагаан биелийг өмсчүүд эсвэл цагаан малгай өмсчүүд шуун зураг аавна гэвэл ёстой байхгүй. Тэр шүү. Их тод харагдаад үргэлжлэдэг юм шиг. Тэгэхээр тэр нэг тийм хэр явж уг нь үзүүлүүлэх амар юм байна. Тийм л байх гэдэг тийм. Нэг нэмэлт хэрэгсэл гэдэг юм байхгүй тий. Нэг extender аппал аавна үгүй. Мэдээд нуувчны нэг тийм яг л өнгийн тор моро смосын юм хэрэгжилж болно. Тэр бол хүн өөрийнхөө зөнгөөр шийдэх асуудал. Уг нь ингээд нэг нуурын хажууд авчид нэг эсвэл нэг бутны хажууд нэг ингэж аавна гэдэг. Тэгээд нэг хэдэн зураг очих бол тэгээд тэр хүн мордод өөрөө сэлмээр гаргадаг гэж. Яг гоо зөвөр нөгөө гадны улсуудад болохоор тийм нөгөө бэлэн паркуд байдаг те. Бүр илүү ойрын зайнаас нөгөө шууданч баг өрөхгүй шахуу болцсон зургуудыг авах боломж бол өгöd байгаа шүү дээ. Тэгэхээр манайд ч болохоор тийм боломж нь харьцангуй бага үсттэй. Ер нь бол баг байхгүй үсттэй. Гэхдээ хээр аялж хахад бол одоо хун юм уу одоо өвөх тоогроо тийм ээ бас нэг биер хөө бас нэг зураг авчих хэмжээний элээ тас ийм шуунууд байна л да. Тэгээд тэр нэг ямар шуунаас эхлэх үү гэдгийг хэлээд өгөх юм бол хүнд бас амар л баг тийм ээ. Энэс тэр гадны тэр ер нь бол хүнээс ийдшээ аваад сурцсан гэдэг. Яаж бараг хөлөөрөө цааш нь болгож иж. Жон даашаа үргэж тэгээ авахгүй бол хэтэрхий нөгөө фокусны юунд орчод. Хүмүүс өөрөө сонирх нь байж тийм ээ. Энэ чинь одоо хобби шүү дээ тий. Тэгээ яг юу гэх юм бол би тусалж бодно. Надад хүмүүс их ирдгийн. Тэгээ нэг Lightroom, Photoshop-ын нэг ямтлах ч гэдэг юм эсвэл дурам эсвэл зургийн нөгөө фокуслдаг юуг арталт нь back button фокусын дэлшээд юм тийм юм. Ихтэй бол надад хандах юм бол чөлөө завтай үеэр бол болно. Бид нар бол уг нь миний бодлоор бол ингээд хэрэглэгчтэй сонирхогчтой бэлдэн гэхээс илүү тэр урагшаа явж байгаа сайн зураг авдаг хүмүүсийн тэр арга техникийг л хүмүүст хүргэж ямар нэгэн таймлоод ч байсан тийм үү. Анчин болгоон ч өөрийнхөө нууцтай байдаг гэсэн шүү дээ. Тэрийг хэлэхгүй л гэж байна. Их одоо юу гэх махчин амтны гэдэг юм уу тийм том хөхтөн амтны тийм зураг бол одоо
тавилттай юу рүү ороод эхэллээ шүү дээ. Одоо би түрүүн гэсэн тэр хоёр Финланд тэр Унгар тэр бол өөрснөө тэр нутагта байнга ингээд шууга хааллаа явманд шүү дээ. Нөгөөдүүд нь ирдэг болсон хүн сайхан болсон. Манайхны дунд ч гэсэн бас одоо иж тавиад тэгээд зөвлөгөө таавд эхэлсэн шүү. Энд дээр бүр одоо арга нэг хөгжиж байгаа, урагшилж байгаа юм л байна. Тийм. Гэхдээ ерөн зөвөр хүмүүс ирээд зүгээр програм хангамжийн талаар техник хангамжийн талаар асуугаасаа илүүтэйгээр магадгүй одоо нөгөө тухайн шувууныхаа нөгөө хаагуур амьдэрдгүү, ямар идштэй, ямар зан төлөвтэй, хизээ ер нь Монголд хамгийн хитгэвтэй эрдийн гэдэг ч юм ингээд тиймэрхүү юмнууд нь асууж явах хэрэгтэй л гэж боддог шүү дээ. Би бол тий. Мэдээж яг техник ажиллагаа эдрийг бол тэгээд хүн бол явцдаа эзэмшил байлгүй. Гэхдээ нөгөө бидний хийж байгаа ажил гэрэл зураг маань бас нэг техник гэдэг зүйлээс бас айгүй хамаардаг болохоор мэдээж техникийг бол үгүйсгэх бол хэрэг байх тий. За тэгэхээр өнөөдөр бид нэр шувууны гэрэл зурагчин Жаргал ахтай шувууны гэрэл зургийн талаар за макро ангиллын зургийн талаар мөн байгаль хамгааллын экологийн талаар бас нэг багахан ярилцлаа. Их баярлалаа. Одоо гэрэл зургийн тухай ийм дөрвтэй одоо чиглэсэн ийм гоё асуултууд надад бол бас сайхан байлаа. Одоо юу гэдэг санал солилцлоо гэж хэлээ. Баярлалаа. За баярлалаа.